Сайн байцгаана уу? Өнөөдрийн маань та бүхэнд танилцуулах гэж байгаа автомашин бол Германы Алдарт Audi Q5 автомашин танилцуулах гэж байна. За, ерөнхийдөө Q5 автомашин маань 2008 оноос Q5 автомашиныг анх үйлдвэрлэж эхэлсэн байгаа. За, хот дотор унахад илүү гоё тохиромжтой, нөгөө хитрхий том биш, хитрхий жижигхэн биш гэдгээрээ бас амар давуу талтай автомашин. За, бас одоо хотын төвжээ эднэрт унахад их тохиромжтой. Бас шатхан бас нэлээд баг зарцуулдаг. За, энд TFSI гээд 2000 мотортой турботой квадро 4-р өөртлөгчтэй гэсэн үг. Турботой уршаа 7 араатай. Тэгээд 7 араатай гэхээр бас шатхан зарцуул. За, хүчинд бас нэлээд нөлөөтэй гэсэн үг. За, ийм гоё Audi Q5 автомашин биш үү? За, ороод бас доторхыг нь танилцуулъя. За, энэ Q5 автомашин маань болохоор ер нь өөрийнх нь хүний инжин бол нэг 1800 кг жинтэй. За, 2000 мотортой гэдэг чинь нэг 250 орчим морины хүчтэй автомашин байгаа. За, 100 км цагийг бол 6.3 секундэд авна гэсэн техник үзүүлэлт бас байсан. За, энэараа 300 км цаг хүртэл хурдлахаар байгаа ч гэхдээ ингэж бол хурдлж болохгүй, зүгээр сонирхолж байгаа шүү. За, энэ дугийн төв багсчихжээ. За, тэгээд мэдээж хинхэн дээр бол өрүүлэн дээр бол байж, хинхэн дээр бол та автомашиныхаа бүх мэдээллийг авах боломжтой. Ийм том гоё сэлгүүгийн том гоё толгцсон байна. За, тэгээд 7000 км явсан байгаа шүү. Альбиасны дилерээсээ гарсан 2018 оны Audi Q5 байгаа. За, өрүүл халаагч байна. За, энэ дуу хэсгэж багс уцаар блүүтүүд дээр холбогдоод уцаараа өрүүлэн дээрээс шууд удирдлага дээрээс аваад ярих боломжтой гэж. Өрүүл бас халтсан байна. Би дөрөв халаагчин дээр нь дарсан байсан. За, энэ болохоор гэрэлний хэсэг байна. Герман машинуудын гэрэлэн дандаа эндэ байдаг шүү. За, тэгээд суудл сануулгачтэй, мэдээж суудл автомат, суудл сануулгач байна. За, цонхны тохиргоонууд байж гин. За, тэгээд ороод голын хэсгэр. За, энэ нар юм гай турбо. За, юм хөрхөн дэлгэцтэй, мэдээж дэлгэцэн дээр бол бүх мэдээлэл гарна. Мэдээж герман машины дугуурт бол та бүхэн мэдчихэж байгаа тийм. Номер 1 байдаг. За, тэгээд битүү өмж аюулгүй байдал талцаа бол номер 1. За, энэ парны хэсэг байна. Герман машины парны хэсэг маань ергээд герман машин хэрэглэхэд бас хялбар, нэг олон тавтор эднэр байгаад идэхгүйгээрээ бас амар байдаг. За, энэ суудл халаагч байна. За, тэгээд энд удирдлагнууд байж гин. За, тэнд за, энэ яг энэ харж байгаа энэ систем бол Blue Motion гэсэн систем байгаа шүү. Нөгөө Toyota-гийн машинд нөгөө Eco System гэдэг байдаг бол герман машинуудад Blue Motion гэсэн систем байгаад байгаа. Энэ нь болохоор яадаг вэ гэхээр та төгсрөөд явж байгаа гэрэл төхөн дээр очингоо тормлог шигэр машин чинь автоматар унтар чинь. За, хазаа өгөн гоочоо өөрөө асаад явчихын гэсэн. Тэгэхээр энэ маань яаж ийм вэ гэхээр шатхан баг зарцуулж байгаа гэсэн. За, шаралтын эсрэг систем байна. Өөрөө паркердаг систем байж гин. За, урт тайд мэдрэгч байж гин. За, cruise control байж гин. За, энд USB орох байна. Start engineтэй. За, энэ талаар медиа хэсэг байж гин. За, дуу ихсгэж багсгана гэл. За, тэгээд энэ машины нэг таргадад байгаа юм нь бас эрчэг нэм баярлаж байгаа. За, тэгээд хамгийн таалагдсан юм нь энэ машины өрүүл үнэхээр гоё зөөлгөн. Зөвсө баг гарны үзүүрээр л ингэж яваад байгаа. За, мэдээж урд хоёр суудлуудад хална. За, энэ энэ голын хэсэг нь юм гоё даа уучраас гоё ингэв нүү. Бид наалтад идэггүй сахин машин юу вэ? Сахин суудалтай машинууд тэрүүгээрээ бас даа талтай, даа суудалтай ч гэсэндээ суудл нь хална. За, мэдээж дөрөв алга бол дөрүлээ смарт. За, хойд хэсэг нь харъя. Ийм гоё хар саар салантай шүү. Зурган дээр бас жоохон бүлгэн гараад ийж магадгүй. За, би ороод хой суугаад хангалттай ирэхэд бол дунд харин Jeep англилтэй, CV англилтэй ордог автомашин байгаа. За, багажны хэсэг нь харъя дээ бүгдөө. За, багаж бол автоматар төрөн дээрээсээ. За, мөн бас тэр хаалган дээрээс онгох боломжтой. За, багажны хэсэг маань байж гин. За, ерхэд багажны хэсэгний хэмжээг бол литрээр хэмждэг. Ерхэд 550 литрийн багтаамжтай. За, санал нь уршаага унгаагаад бас ойр зүрийн ачаа барааж чуул бараг 7800 литр багтаамжтай ийм том багаачтай. За, герман машины хараа хамгийн гоё юм нь хараа ослын гурвалж энд хийж өгсөн гэдэг хараа. Энд тэгтээ ослын гурвалж төр байхгүй шүү. За, хийгээд өгөн. За, горолж нь эндэ байдаг гэдэгээрээ бас даваа талтай. За, мэдээж. Хадлын багаж нэг гоё автомат байгаа. За, тэгээд мэдээж урд хойд мэдрэгчүүд байж гин. За, тэгээд
2000 мотортой, турботой, уршаа 6 араатай Audi Q5 шо 2018 оны шин байна. За энэ лэдэн гэрэлхгүй ярагдчих, энэ тууцан гэрэл байн гасаа явж байгаа гэхгүй. За тэгээд өнөөдрийн маань танилцуулсан автомашин таалагдсан бол та бүхэн бас лайк дараад шеэрлээрэ, сонирхсан бас найз нөхдөдөө нэшн хийгээд үзүүлээрэ. За тэгээд дараагийн автомашин танилцууллаа. Түр баяртай, гоё машин унах гоё те.